Миний хамгийн гол зорилго эцэн зорилго бол өвлийн олимпиадт оролцож үзэх. Гүүхээр нэг ингэж өндөр болт гэсэн. Өөрөө сонирхолтой болох гэж байна. Бас өөрөө энэ чинь спортоор юм жоо. Өөрөө бэлтгэлийн хүмүүс бол яг л өөрөө. За багштай танилцъя. Сайн байна уу? Сайн байна уу? Яа. Яа. Яа, магадгүй би зүгээр Монголд хөгжсөн спортын тамирчин байгаад тийм. Би тэр сан хөгжим маргарийн асуудал дээр санаа зовхоос хөдөлгөх та. Эсвэл наав бүр хот руу яг өөр хэрэг тавьж хат үзсэн. Аргаж би бас аргаж ирсэн. Энэ хоёр хүү одоо байран дээр штеп ээжэнд нэг яваад. Сааш сааж энэ зүгөө. Яаж хийх вэ? Яа. Айтхи хамтдахад одоо цаныхаас болтыг ахилгүй яаж одоо чадах уу? Заа багш альцсан өвчин. Хоёрын л амж өгдөн гэсэн үг. Тийм болохоор бас ялтай нөгөөдөөс илүү амжилттай л байна. Яг өндөр болчихсон юм. Нэг сантиметр өссөн үү?